Сайн байцгаана уу? Хөгжил политехник коллежийн оюутны багш Отгон Жаргал байна. Өнөөдөр та бүхэнд ноосон бэйлийн урлах хичээлээ видеогоор хүргэх гэж байна. За, хичээлд маань утас, зөө, хайч, үлгэр, гар болон машин оюутал, индүү зэрэг хэрэглэгдэхүүн байгаа. За, хичээл маань уламжилт 3 алхмынхаа дагуу явагдана. 1-дүгээрт нь материалаа сонгож, бэлтгэж, өнгө дизайна зохицуулах. За, 2-дугаарт нь үлгэрийн дагуу эсгэж гүйцэтгэх, 3-дугаарт нь оёж гүйцэтгэх. Энэ дараалалаараа явагданаа. За, 1-дүгээр алхмын дагуу бэлтгэсэн материалаа танилцуулъя. Энд хаягдл ашиглахгүй болсон ноосон цамц нэг ширхэг байгаа. За, доторлох бас энэ муу подвалкны нэмгэн материал байгаа. Бас хуучин хувцснаас хайчилж авсан энэ манжет сүлжмэл материалууд байгаа. Үлгэр маань бэлэн бүтээгдэхүүн дээрээс хайчилж буулгаж авсан байгаа. 3 ширхэг деталаас бүрдэнэ. За, 2-дугаар алхам буюу эсгэх ажиллагаанд оръё. Бидний ойх бэлийн маань хүрэн ягаа өнгнөөс хосолсон байгаа. Ард талынхаа деталыг цайвар тод ягаа өнгнөөс эсгэхээр төлөвлөсөн байгаа. Энэ 2 ширхэг эсгэтэн гэсэн үг. Давхар тавиалаа. Үлгэрээ байрлуулж зүгээр хатгаж тогтоогоод үлгэрийн иремгийн дагууд савангаар шохоогоор зурж зурсныхаа дагууд хайчилдаг байгаа. Юу гарын алга хэсэг нь энэ 2 деталаас бүрдэн. Уртаал нь хэр болох тэгээд хурдан илэгдэх учраас зузаа материалаа жоохон бараа өнгийн материалаа сонгосон байгаа. За, энэ үлгэр дээр нэг зүйлийг анхаарахад энд сумны чиглэл нь материалын чинь сумдаггүй бага суналттай тал руу харуулж байрлуулна гэсэн үг ээ. Гэж хатгаад. За, иремгийн дагууд зурна. За, ингэж зурч аа. За, дараа нь нимгэн подоолхны материалаараа дотроо эсгэж авна. За, үлгэрээ хатгаж хөдөлгөөнгөө хатгаж тогтоогоод. Иремгээсээ илүү дутуу гарахгүйгээр яг иремгийн дагуу зурж тэмдэглэн зураас зурсан шугамаараа хайчилна. Ижлэхэн дотрын материалаас эсгэнэ. Хоёр үлгэрийнхаа дагууд нэмж эсгэнэ. Бэлэний детал болгоно 2-2 эсгэж байгаа. Өнгөний деталууд нь 2-2 ширхэг, дотор нь бас 2-2 ширхэг, мэдээж хос бэлэг гарах учраас. За, бэлэний тухайд бол зунаас ус дулралт бэлэг зузаан бэлэг бол хэрэглэгддэг. Зах зээлийн үнэ нь бол нэг 12,000-аас одоо ойролцоогоор нэг 12,000 орчим байдгийн байлээ.
ингээд бодоод үцхээр за дөрөв хүүхэдтэй айлт болвол жилд гиснэн бэлээ хэрэг болох уу? Бэлээний үн ханш ямар байх уу гэдгээс хамаарат ингээд хуучин хувцас ашиглаад бэлээ ояад өмсөх юм бол одоо хуучин хувцас маань байгаль руу хог болж хаягдахгүй нэгдүгээрт хоёр дугаарт нь бид нэр өрхий орлогоо нэмэгдүүлэх буюу худалдаа авалтыг хэмнэх ийм их давуу талууд байдığım юм аа. Хүрийн ягаан өнгө нь үндсэн өнгө маань бэлээний үндсэн өнгө. Энэ хөх нимгэн материалаараа дотор талаа эсгэсэн байгаа. За эсгүүрээ танилцуулъя. Өнгө хоёр ширхэг, дотор хоёр ширхэг. Алганы нэг хэсэг нь цаасан үлгэр маань нь. Цаасан үлгэрийнхаа дагууд эсгэсэн дотор, цаасан үлгэрийнхаа дагууд эсгэсэн өнгө. За дахиад алганы нэг хэсэг нь үлгэр маань үлгэрийнхаа дагууд эсгэсэн хоёр ширхэг нимгэн дотор. За энэ алганы өнгө хэсэг. Ингээд ийм деталлууд эсгэгддэг ба. Эсгэсэн бэлийн маань ояад гарахад ийм хоёр давхар дотортой ийм сүлжмэл бэлий болох юм. За би эсгүүрүүдээ дээр нь байрлуулад үзүүлье. Энэ бэлийн ар хэсэг нь ар хэсэг нь юм тод ягаан байна. За урт тал нь ийм хоёр хэсгээс бүрдэж байгаа. Урт тал нь хоёр хэсгээс бүрдэж байгаа алхна. Энэ тод ягаан нь энд энэ баранду ягаан нь хуруун хэсэг рүүгээ жаахан зузаа материал учраас бараа өнгө учраас урт тал руу нэгж оруулж өгч. Ийм хоёр хэсгээс урд гарын алхна бүрдэх нь байна. Тэгээд ар тал нь ингэж оёгдоод ийм бэлий болох нь байна. Гарын алга хэсгээ ингэж ояад бэлийний маань алга нь бэлэн болох хэвээр. Гар машин эсвэл зүгээр гар утлаар ойход бүрэн боломжтой. За ингээд бидний гарын алга маань ингээд бэлийн маань алга нь ингээд нэлэн болдог байгаа. Ойсон байдлаар нь ингээд хараарай. Одоо гар талтайгаа нийлүүлнэ. Ингээс нийлүүлээд бэлийн маань арна. Нэг ойхтой хоёр ирмгийг чацуулж бариад ирмгийн дагуу ойх байгаа. Нүдэн баримжаагаар 1 см орчмын өргөнтэй ойлтхаар бэлийн маань үлгэр хийгдсэн байгаа. Бэлийг заавал сүлжмэл цамцаар ойх гэхээсээ бас нэхий хаягдл нэхий гүрдэг ихт чинь нэг хэрэггүй болсон нэхий гүрдэхнээс 5-6 бэлий баг гарчихдаг. Тийм болохоор нэг хаягдл гүрдхийг шатаахгүйгээр гэр бүлийн 4-5 хүн тухайн үеийнхээ бэлийн хэрэгцээг хангачихна гэсэн үг. Тэгэхээр бас одоо 5 бэлийг худалдаж авах ямар уу 5 бэлийг худалдан авалт хийхгүйгээр өөрсдөө ингээд өрхийн үйлдвэрлэлээр хангаад авах нь ямар уу гэдгийг тооцоод бас үцхэд илүүтэхгүй юм аа. Ийм болж ийн гэсэн үг эргүүлээд харуулъя. Өнгөний хувьд ийм зохицолтой иймэрхүү бэлийний өнгө гарч ирж байна. За энэ одоо доторлогдсон дотроо бас яг энэ маягаараа ойно. Нэг гарын бэлий ойчих магадлалтай учраас энэ дотор өнгөнийг тэмдгэн сайн тавьж авах хэрэгтэй. Thank you.
Биэл энэ хаа өнгийг эргүүлээ. Дараа нь яах вэ гэхээр биэлийн өнгө дотор хоёр маань нэгдэх ёстой. За биэлийгээ ингэж өнгөний талаа эргүүлээ. Дотроо эргүүлэхгүйгээр гартаа өмслөө. Тэгэхээр энэ ойдол хоёр дотроо орно гэсэн үг. Ийм учраас дотроо эргүүлэхгүйгээр гартаа өглөөд өнгөө ингэж өмснө. Одоо яах ёстой бэ гэхээр одоо оймсны төрөө ч юм уу, цамцны зах, ханцууны манжетик ашиглаад энэ нэрөөсөө эсгэх шаардлагагүй. Манжетика биелитэй яаж нэгтгэх вэ гэхлээр манжетикний мань ойсон ойдол нь гаднаа байж хан гаднаа байгаад нөгөө сэмэрдэггүй талаа гарныхаа боглох руу харуулад ийм байдалтайгаар өмсөе. Биелигээ өмслөө. За нэгтгэж ойхдоо юуг анхаарах вэ гэхээр энэ манжетикний мань ойдол, биелиний нэгтгсэн ойдол, дотрын нэгтгсэн ойдол энэ гурван ойдлыг давхцуулаад давхцуулж гурван ирэмгээ яг чацуу бариад ингээд наад өнгөн талаасаа ойх нь байна. За энэ аргаараа хоёр биелигээ манжетиктэй нэгтгээд ойдлын машинаараа ояад дуусгая. Өнгө талаас нь ойсон учраас өнгөн дээр нь юм арцгар ойдл харагдчихэв. Энийг одоо яах вэ гэхээр манжетикаараа ингэж далдалж гар ойдлаар эндийг урна. Ирмэгдээг урна ойно. Яагаад гар ойдлаар ойж байгаа бэ гэхээр энэ нөгөө сундаг учраас машин ойдлаар ойчвал өмсч тайлах явцад машины чи утас сунахгүй учраас тасарчих нь. Тийм учраас ноос утсаар бас гоёлын ойдлоор дарж ойдөг. Жонхон том ноос утсаар сунахад тасрахгүй. Тийм утсаар хөшиг ойдлоор жигд хатгаад хоёр биелийнхээ ажиллагыг машин дараад ойё. Бэлийн урлах хичээл маань дуусч байна. Бидний хамт та бүтээсэн бүтээл маань энэ байна. Хуучин хувцас сэргээн шинчилж, ашиглаж, өрхийн орлогоо нэмэгдүүлж, зах зээлд одоо борлуулалт хийх энэ боломжийг олж харсан байхаа гэдэгт найдаж байна. Ингээд хуучин хувцас бүтээлчээр ашиглацгаая. Та бүхэнд амжилт хүсье.